За, энэ ерөнхийдөө ингээ бичлэг хийчихье. Утсаа үзэж байна энэ жаа. За, энэ утсаараа. Чи утсаар. 17 лаг утаснууд. 17 өгөөрэй. Лаг утаснуудаа тааруулаад өгч. Нэг сар Маань. Миний нэг сар. За, YouTube. За, чимээ гарч байна. Аль камер дээр гоё. За, тэгвэл нэг дээрээ л зүгээр байх тийм. 39. Яг наадах байж байгаа ярина. Бичиж байгаа шүү. Чи одоо чи ярьдаа наа чи чанга сонсоод. Үгүй тэр юун дээр чанга сонсоод наваад ярь. Сайн уу? Цагаан сар ямар вэ? Гоё. Юу нь гоё вэ? Аль хэсэг нь гоё наа? Бууз идэх нь ямар байна? Ингэм тэр Гоё. Юу чинь аа. Бэлэг ямар байна? Өөр юм гоё биш үү? А гоё наа. Тэр суу. Тэр хоёр суу. Аа. За. Болсон бэ? Хэдэн к хийсэн бэ? Ярээр. Наашаа нийлүүл. Ярээр. Аа. Эний зогсчод болсон шүү. Аа. За, ингэм. Хангайн зогсчих юм уу? За, энэ туг дээр ч юм уу. 1 2 1 2. Ямар их мэдэж байна чи. Гурав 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 дөрөв. Суух хэрэг байна уу? Хажууд нь зогсож агаа эмээ хоёрыг Э. Цагаан сар ямар байна? Гоё. Юу нь гоё юм? Бууз. Бууд идэхээс өөр юм идэв. За, анхаараарай. Эвгүй жоохон ийшээ аав чинь нүүр. Жоохон арагшаа зогс. Ээж Аа, за. Оо миний Бууга. За, гоё. Цэцүүдээ энэ араа миний За, энэ дараа л гараа. Мигийнхөө. Цэцүүдээ. Ямар хангаанаа шар. Цэцүүдээ инээ. Йоо, ямар сайн хүүхдүүд вэ? Төгсөөд орж хараад аа чи сайн байна. Цэцүүдээ хараарай. Өөр мараад. За. За. Шалга. Баахан шалга. Сайн уу? Хүмүүс нь гоё. Энэ таны шил ямар үнэтэй вэ? Хэд юм бэ? 100 мянга. За, таны энэ үсний Мангар юм уу? үсний гоёл чинь хэд вэ? 100 мянга. 1 2 1 2. За, шил чинь хэд вэ? 100 мянга. 10 мянга гэж юу вэ? 10 мянга гэж юу вэ? Сэтгэл зүрх минь чамаас чандад зүгээр. А За би та үзээд тэгээ дараа нь нэмээд дарах. За. Чингүүд өндөр харагдчих. Энд энд дээр шингүү сууж дотор болохгүй жоохон овоорчих юм. Жоохон таруул суу. Миний наа сууч. Өөр сууч. Миний охин ч цав. Тэгэхээр ингэх гээд байна. За, наашаа. За, хэлэх үү? Анхаар. 3. Миний өөр За, миний хийж байгаа дараа ганц удаа харин зохиж явна. За, гарч чадсан. Хамгийн сүүлийн асуулт байгаа. Энэ нөө. Аа яа яа. Тэ. За, шийдвэр боллоо. Энэ хэдэн орон Стука? Нүгэн энэ хэдэн орон? Хоёр. Тэгээд баруун. За. За. Нэлээд явсан. За. За хэдэн За эмээл сууж байгаа хэдэн төгрөгийн хэрэгцээ бэ? Тийчнэ. За. Нөгөө эмээгээ тойроод явахаас 100,000 шин. Жоохон байсан. Амины хоёр бас байсан. Тий. Нөгөө нэг явахаас Тэр чинь хөөрхөн нэг тэр нэг хөөрхөн. Ээний нэг уурласан. Тий ээж юм. Жоохон энгүү жоохон байсан чи. Энгүүн жоохон байсан. Энгүүн. Энийг аваарай. Халангаа жаахан зүгээр та. Сайн юм. Э Мама. No no no. Эм гэж. Би ингээд огч л тоо. За юм яар. Сайн уу? Тэр болоо зогсчих. 1 2 3 4. Юу 1 2 3 4 гэт. Энгүү энэ Э дараа л байгаа. Чи Би зогссон. Юм дээр сууч. Одоо эмээ дээр. Одоо эмээ дээр юм уу? Энэ талаа энэ ихтэй шинээр сууч. Өндөржөөд камер харж чадахгүй. За нааш хараарай. За одоо яг болчих. За нааш хараарай. Ямар гоё гард юм бэ? Ой хангай. Миний одоо Хоёр дүүгийнхээ цаана зогсож байгаа. За тэгээд энэ Хоёр дүүгийнхээ цаана. За Аа. За. Аа, За ямар. За нааш хараарай. Ингэж гоё юм шүү. Фри стайл. Гоё юм шүү дээ. Цэнгэн ямар жоохон ойр болчих. Жоохон наалаа. Хангай. Жижигка. Па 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 зүсэ. Зөндрөөр. За энэ юу вэ? Шүд гарч юм уу? Өө чи. За за. Ямар гоё хүүхдүүд вэ? За. За. Мик барина гэж. Ханиад яваад ирсний дараа бичлэг хийсний шалаад байж байгаа л аялал ямар байна гэж асуух юм бичлэг хийж байгаа юм. Голдуу дөөдөөгөөс асуух юм аа. За сууч. Эмээ шалаад. Яв яв. За. За. За сар шинэдээ сайхан шинэлж байна уу? Сайхан. Хэдэн нас хүрч байна да? 8. 8 хүрч юм. За цагаан сар ямар байна? Ой. За юу вэ? Айл хэсэх. Айл хэсэхгүй юм. Чи айл хэсэх дуртай юм уу? Нэг ёсондоо тэнэх дуртай гэсэн үг үү? Айл хэссэн чи гоё бэлэг өгөөд нүү? Тэр бүр гоё юм. Тийм. Хамгийн гоё бэлэг нь юу байсан? Мөнгө. Аа? Чи мөнгөнд дуртай юм уу? Тий. Хамгийн их хүн ямар хэдэн төгрөг өгч байна? Тэг өгч байна. За. Пүүх 100 өгсөн юм уу? Аха. Вау, тийм их мөнгө. Тэр их мөнгөөр юу хийнэ Энгүүнээ? Аа? Хөдөн далаа биш. Хүйтэн ундаа унаа. Хүйтэн ундаа дуртай юм уу? Тий. Йоо, гал гал. Гал оохоо болцсон. Ханиад хүрээд ханиад нь гайгүй юу? Эндээс өөр ууж байгаа хараа Ханиад хүрээд идэж байгаа юу? Ханиад амар хүрсэн үү? Дусал хийлгэсэн үү? Аа, би хэлсэн. Ээ, энд дусал Энд хийлгэсэн юм уу? хэлгээд энд хэл. Ээ, дусал хийлгэсэн бүр нь харагдаж шít. Өвдсөн үү? Надаас уйлсан уу? удах. Уйлсан уу? Уйлахгүй, би уйлахгүй. Ямар мундаг юм бэ? Миний эмэгийг хараа л та. Йоо, ямар гоё юм бэ. За энэ завшааныг залилуулаад мэндчилгээ дэвшүүлээч. Юу? Ээж аавдаа юу гэж хэлмээр вэ? Аа, хайртай шүү. Аа, хайртай шүү гэж хэлэх юм. Хэнд вэ? Хэнд хэдийн Ээж аав зүг. Ангийн найзуудтай Аа шүү. Аа хайртай юм. Өөр. За, ангийнхаа найзуудад сэтгэлийнхээ үг хэлээч. Аль аймгийн аль сумын хэддүгээр сургуулийн хэдийн хэддүгээр анги билээ дээ? Багш нь хэн билээ дээ? Хонгор аймгийн эдгээр далай сургуулийн 2-ын Б ангиас орж би. Эрдмийн талаар нэгдүгээр сургууль лөө. Тий. Оо, агаан тэр сургуульд бас сурч байсан шүү дээ. Та юу? Тий, би чинь 1999 онд тэр сургуульд чинь сурч байсан шүү дээ. 1999 2000 2001 он гээд тэр жилүүдэд нэгдүгээр сургуульд сурч байсан шүү дээ. Тийм үү? Тий, чамшиг байх та. Я би хоёрдугаар. Манай багш Наранбат. Зөө. Ангийнхандаа минь хандаж мэндчилгээ түшүүлэх үү? No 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 no. No no no. Ангийнхан маань сар шинэдээ сайхан шинэлээрэй гэж. Үгүй тэгэж хэлмээ. Тэгж хэлэхгүй юм уу? За, окей. За, баяртай. Одоо энэ. За, баяртай. Аа, фон авлаа шүү. За. За, энэ мэндчилгээ түшүүлэх. А тэгээ тэг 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 тэг. Тэгээ. Яа. Ордгоо байсан уу? Нүүр мөр амар багассан ба тэгэхээр яа гэм бэ? Ороод тэгэхээр амар юм. За, ээж. Сар шинийн мэндчилгээ түшүүлнэ байгаа. Энэ жашааны далинд болоод. Заавал ингээд мэндчилгээ юм уу? Зүгээр сэтгэлээ хэлж болохгүй юм уу? За шинжилгээ үгүй шинжилгээ авах чинь нүгэлж. Эрдэнэ талаар сон суугаа. Нэр одоо бүгд нь гэлээ. За сар шинийн мэнд бүх ахан дүүс найз нөхөд үр хүүхэд бүгдэнд нь сар шинийн мэнд дэвшүүлье. За, баярлалаа. За энэ завшааныг яагаад ах дүү нар чинь нөгөө бүгд нь сонсгол байлгүй дээ тэд нар тийм ээ. Аа, харж магадгүй шүү дээ. Бүх ах дүү нартэй бүгдэнд нь л ерөөсөө сар шинийн мэндийг хүргэхгүй. Аа чи ерөөс намайг тоож ерөөс мэндчилгээ хүргэх мартчихаж намайг. Энэ жил жижиг ах энэ тэр Ирэх үү? жижиг ах Солонгост байгаа. Өө тэгвэл ирэхгүй юм байна. Солонгост байгаа. Өө тийм үү? Тий. Өө тэгвэл тэр хоёр ирэхгүй юм байна. Тэр хоёрыг ирнэ гэж бодсон. Баяр ахынхан За. шинэлж байгаа. За, баярлалаа. Яг хүний үүдээс ингээ барьчаад ингэ чи юмгүй юм байна. Баяр ахынхан одоо баяр ахынхан Барьж хаана вэ? Мэдэхгүй шүү дээ. Би тэдний бол За, тэгээд энэ завшааны далинд болоод ирж буй сүрээр дарагч лөө. Сүрээр дарагч байгаа тий. Гал морин жилийнхээ шинийн нэгний аврын тэргүүн сарын шинийн нэгний өдөр энэ бичлэгийг үзэн суугаа. Бүх хамаатан садан найз нөхөд ажлын хамт олон ах дүү аав ээж бүх хүмүүстээ элгээр энх амгалан төрлөөрөө төвшин амгалан юу санасан есөн сэтгэлчлэн бүтэн санаснаа хийж сарвайснаа авч хямран морь шиг одоо гал морь гэж хэлдэг шиг гал морь шиг хямартай гал шиг цогж авхаатай амжилт бүтээлээр дүүрэн сайхан жил болох болтугай гэж хүсэн ерөөе. Тэгээ та бүхэн маань сар шинэдээ сайхан шинэлээрэй. Гэхдээ дөрвийг сонсчоод буцаад одоо нэмээд.